My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 4 нацаг дөржийн Н.Энх-Амгалан зөвдөг шаргалэчлэг хоштонгийн чам зөрөд сонгсун замаа хазаалвийгээ чадалтай чанга хоолойтой залуу байна. А хоолой бол үнэхээр одоо төмөр хоолойтой гэдэг шиг нэг гоё метал гэдэг дуграад идэв шүү дээ. Гур тэр нь ямар гоё юм бэ? My Voice-ийн тайсан дээр ирсэн зорилгоо би чамайг улам илүү өгөх гоё хүчтэй тэгээд илүү хамгийн одоо зоригтой хамгийн одоо хүчтэй өрсөлдөгч байгаасаа гэж хүсэж байна. Зорилго нь төрүүлж 100 сая төгрөгийн хаус аваад тэн дотор охинтойгоо ажиглалтаа амьдрах бас болцоо байна. За амжилт хүсье. Найруулгын ч гоё байна. Хоолойны олон янз ин эрдмээ гайхуулж шít. Чи бол мундыг дууч юм байна. Хормтойгоо улам бас ангуулж байгаа юм шиг. Ялангуяа цэргийн хүн бүр гоё зогч байна. Энэ ч бас махтуу байхгүй юу? Настуржийн хамгалан. Маш сайхан тоглолтыг үзүүллээ. Үнэхээр яг ингээд бүх юм цогц байж чадлаа. Маш гоё ээ наа. Бүр сайн нэг юм сонин өөр мэдрэмж авсан тийм. Шал өөр газар аваач шүү дээ. Бүр ингээд шал өөр газар ингээд жингүүдээ сайхан бүр ингээд ингэсэн явж шүү дээ. Би өөр атер тагштай аяг над руу ирчээсээгээс подкаст тэгж болсон. Би тэр айрагнаас айрагнаас хамгийн ихний айрыг ямар амар хундглаад бүр ингээд араанаас юус асгалт нь хийвээ тийм. Би ч гэсэн бариад тэнхгүй багсаг бүр тэгтэн дууслаа. Тийм. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 4 нацаг дөржийн Н.Энх-Амгалангийн